амар бацгаана уу? Та бүхэн сайхан уурж байна уу? За өнөөдрийн энэ бичлэгээрээ эрүүл төвшин би хоёр залуугаас асуулт ирсэн юм байна. Тэрэнд хариу олгох. Тэгээ энэ сэтгэл санааны эрүүл мэндтэй холбоотой хүмүүс бас мэдлэг хүрэх зорилгоор энэ бичлэгээ та бүхэнд хүргэж байна. За тэгэхээр манай гэр бүл эрүүл амьдралын чиглэлээр сургалт явуулдаг та бүхэнд мань мэдэх байх. Тэгээ эрүүл төвшин миний би энэ хичээл хийхээ сэтгэл санаа болон асуулт хөдөлгөөний хичээлийг ордог юм байна. Тэг үүнтэй мань холбоотой асуултууд их ирдэг. Тэг ялангуяа өнгөрсөн 7 хоногт хоёр залуу бас насны өвдөж ойрлцсон хүмүүс байна. Яг ижлэхэн утгатай бас сэтгэл эмзэглүүлсэн ийм асуулт ирүүлжээ. Тэг асуулт нь ямар утгатай вэ гэхээр сүүлийн үед ингээд амиа орломоор санагдаад байдаг боллоо. Тэг ийм бодол ингээд дарагдаад байна. Энэ дээр та нар хариу хэлээч гэж хүсчээ. Тэгээ энэ хоёр залуугийн хэлж байгаагаар бол гаднаас харахтвал амьдрал маань үнэхээр сайхан амьдралтай. Орон сууцтай бүх юм байна. Сайхан ажил төрөх мэрхэлтэй, үр хөөхөд. Зарим найз нөхд маань үртэл чамшиг сайхан амьдрах юмсэ гэж хэлдэг юм аа гэсэн бүр юм тавцсан зүйл хэлчихье. А тэгсэн мөртлөө би ингээ орой яг унтахаар нойр хүлжээд тэг илдүү бодлоо дарагтаад. Тэг ялангуяа энэ бодлоос өсвөд их айдаг боллоо гэж. Ийм асуулт ирүүлчихье. Тэгэхээр энэ тал дээр нь яг тэр шинжлэх ухааны талаас нь сэтгэл санааны эрүүл мэнд гэж юу юм? Тэг энэ залуучууд яг тохиолдож байгаа юм яг юу гэдэг талаас нь та бүхдээ би тайлбарлая. Тэгэхээр ер нь эрүүл амьдрал гэдэг нь явж явж энэ гадна талын харагдах одоо булчинлаг туранхаа харагдахаас илүү бидний дотор талын энэ эсийн төвшөнд эрүүл байх нь хамгийн чухал юм байна. Тэгэхээр энэ яадаг вэ гэхээр бид нар ингээ харахад юм махан биетэй ч гэсэн бидний энэ махан бие маань 30 гаруй та ихнээд эсээс бүтдэг. Тэгээ энэ эс юм маань юу үдирддэг вэ гэхээр бидний биед байрлцсан юм дотоод шүрлийн тогтолцоо гэдэг юм да. Дааврын систем ч гэж нэрлэдэг. Гармон гэж бас хүмүүс ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ өнчин тарих боргоцоо улчирхаа тий бамба улчирхаа доошлоод нойр улчирхаа гэх та бүхэн их сайн мэдэн дээ. Нойр улчирхаа толботой өвчлөлт их болсон шүү дээ. Тэгээ доошлох юм бол эрэгтэй хүний төмсөг, эмэгтэй хүний хувьд өндөвч үе, нөхөн үрчхэн эрэгтэнэлтэд тогтцоо даавар ялгарулдаг. Ийм дээрээсээ доош байрсан юм би 7 булчирхаа байна. Тэгээ энэ мас маань ийм даавар ялгардаг. Энэ яхаараа ялгардаг гэж. Тэгэхээр энэ сэтгэл санаа гэдэг юм чинь жишээ болох нь бол ийм л дээ. Та одоо жишээлхэж юу гэдэг нь сошиал орчныг сайхан пост тавиад тэрийг хараа хүмүүс сайхан пост ингээд гоё коммент бичээд нэг сөр коммент ороод ир. Нүтээрээ харлаа. Бид чи ямар үйл явц болж. Эсвэл нэг сөрөг юм эх орны нийгмийн асуудалтай холбоотой юм биш. Та хараад уншаа сонсчод стресстэй бий чинь ямар хуу байдалд орж. Хитэн цаг стресстэй эргэн тойрны ажиллаа хийж чадах бор өдөржингөө тэр бодолд харуулдаг. Тэгэхээр энэ маань юу болдгоо гэхээр бидний нүд шууд тарихтай залгаа. Та яг тэр мэдээлэл сөрөг мэдээлэл авлаа. Шууд тарихнаа сайн ярьж байгаа даавууд ялгараа л. Ерөөсөө нэг гэж секундыг хуваага дойл гэж ярьдаг шүү дээ. Хитгэн дойлын тут бидний бүх эд хэсэг өдөрч дээ. Тэгэхээр сэтгэл санааны эрүүл мэнд гэж яриад байгаа юм үндсэн тогтолцоо ерөөс энэ байх таг. Бид нар энийг анзаардаг. Тэгэхээр энийг яг ерөөхд нь аваад үцхэр яах вэ гэхээр энэ сэтгэл санааны байдал бидний ингэж мэдрэмжээр аваад энэ даавууд түргэн хугацаанд ялгарч байгаа энэ зүй тогтол биднийг эрүүл амьдрах хэд наслах цаашлаад аз жаргалтай амьдраад бүр хийж байгаа ажил үйлсүүр бүтэмжтэй бүтэмжгүй байхыг шийддэг. Тэгээ энийг шинжлэх ухаанаар тогтооцсон байл л да. Тэгэхээр энийг яг энгийнээр аваад үзвэл та өөрийгөө ингэ эрэг байлгах тусам өөртөө яг хэрэгтэй тий. Одоо бүгд одоо тодорхой болсон шүү дээ. Нэрийг хэлэхэд та бүгд нэрийг тийштэй гэж сонссоо үг. Өөрөөр хэлбэл бидний энэ булчирхай нэрхтнүүдээс ялгараад байгаа хитэн даавар ялгардаг. Бүр нэр устай нэг шийдэл ухаанд тогтооцсон байна. Ерөнхийдөө 50 гаруй даавар ялгардаг юм байна. Тэгээ эрэг стрессинг гэдэг нь шүү дээ. Сүрэг юм даавар ялгардаг. Тэгээ инженеэр ярих юм бол бид нар энэ өөртөө хэрэгтэй тэнцвэрийн бариад энэ эрэг талын өөртөө хэрэгтэй даавруудаа ялгуулдаг байвал бидний биеийн дотор юм мөнхөө ус эргэлдэж байгаа юм шиг бид нар ингэ эрүүл сарвал байдаг. Эсрэгээрээ тэр стрессийн даавруут нь ингэ дарлуулаад тэрийг ялгуулдаг байвал биеийн дотор хор гүйл гэдэг л гэсэн. Тэгээ стресстийн даавар ингээд тогтмол ялгаруулад ийм сөрөг бодол зарагдчих байгаа үед та
та одоо хичнээн сайхан фитнесийгээ би хаач гоё хүн харах ямар гоё юм бэ гэж бодлоо. Дотор талдаа ирүүл биш байдаг байна. Тэгэхээр энэ залуучууд тохиолдоод байгаа асуудал чинь зүү дотны ерөөхдөө ийм байгаад байна. Тэр өнөөдрийн нийгэмд яг үндэ манай улс төр засгийн төвчинч тэр нийгэмд ер нь энэ сэтгэл санааны эрүүл мэндийн асуудлыг ярьдаг дуурд үх цөөхөн бай. Тийм учраас бидний дийлэнх маань энэ талаар мэдлэг дутуу учраас мөнхийн сөрөг мэдээллийг өөртөө өгсөргод энэ даа тухамсарт нэг сөрөг мэдээлэл төрчихсөн. Тэгээ энэ яадаг вэ гэхээр сая тааг тайлбарлаа шүү. Та ингээд сөрөг мэдээлэл хараад байхаар бид чи одоо стрессийн даавар хэрэггүй тийм дааврууд нь ялгараад эд ис бүхэн ч өвчлөдөг баг. Одоо та юу гэдгийг дотор ягт чи нэг хорт хавдрын ч гэдэг юм уу юм амьдралын буруу өвчтөй холбоотой өвчлөдсөн тэр ис вэ надаа. Тэгээд яг тийм эстэйг мэдхгүй ингээд сөрөг мэдээлэлээр өөрийгөө дарлуулдаг тэр нь төрсдөг. Тэгээд эсрэгээр юу гэдэг одоо тэг хэрэгтэй одоо тэр оксидацийн гэж бас хайрын даавар гэдэг нэрлэгдсэн байна да тэр. Сайн сайхан зүйл хараад өөрийн эрэг болоод бүр өвчнийг хөт илаашруулдаг. Ийм тогтолцоо тох бидний бий чинь. Тэгэхээр эрүүл сэтгэл санааны эрүүл мэндийн гэдэг нь бол зүү тогтно ийм байгаад. Тэгэхээр та өвдмөр одоо өөрийн эрүүл байх сайхан амьдрахын тулд аль болох эрэг ийм гэрэл гэгээтэй байх зүү юм байна гэдэг ойлгож байгаа. Эндээс харагдаж байгаа юм. Гэвч өнөөдөр яг бодит амьдрал дээр яаж ийнэ гэхээр та энэ сошиал за фейсбук дээр жишээ авч тий. Өглөө уусаад хідэн цаг фейсбук орсноог утсан дээр шин тохируулга байдсан шүү дээ мэддэг бахт хар. Хідэн цаг энэ онлайн орчинд өөрийгөө өнгөрөөсөн цаг хугацаа өнгөрөөсөн байна. Тэгээ тэр цагаа орой болоод ингээд хөвлөөд өвцөн. Миний үзэж харсан онлайнаас авсан юм хідэн үн сөрөг юм харсан байна. Хідэн үн гэрэл гээтэй тийм эерэг мэдээл би харсан байна гэдэг. Дүгнэж өвцөн. Тэгэхээр энэ авж байгаа өдөр тутам авж байгаа тэр сөрөг мэдээлүүд чинь дийлэнх нь байх юм бол энэ даалт ухамсарч яг тийм өгдөл бий болчихдог. Тэгээд даалт ухамсар сөрөг өгдөлтэй болцсоо яадаг вэ? Та өөрөө хүсэж байгаа хүн ингээд тэр сайхан юм доторс үртэл саар юм хайгаад байдаг болчихдог. Тэгээд саар тэр болж өгөхгүй юм дээр төвлөрөх зах яаж вэ? Яг саяны энэ ярианд гарсан бие доктор хор ялгах болоод. Энэ чинь даамж ирсараа саяны тэр асууд залуучуудын асууд байгаа асууд төхөрөгдөв. Мөнхийн сэтгэл дундуур өөрөө дутуу байгаа юм шиг ийм мэдрэмжтэй болчихдог. Тэр энэ дээр яг та өгдөөс жишээ хэлээ л дээ. Энэ дэлхийн ертөнцийн дээр чинь бүр юм тосгоноор одоо манахаар бол сум шүү дээ хөдөө тий. Тосгоноор ингээд 100-аас дээш наслт хүмүүс байна. Тэв болгонд бүр ус уусна гэж зарим усууд байна. Тэгээ яг энэ эрүүл амьдралын чиглэлийн эрдэмтэд нь очиж тэр хүмүүс судалж ий. Энэ хүмүүс бусад хүмүүс юугээр ялгаад яагаад урт наслаад байдгийг чи. Тэгсэн чинь яг л сайн юм уу. Тэр хүмүүс яа гэхээр өглөө усаад орой хүртэл нөө манай Монгол ардын сайхан үгүй шүү дээ. Амны хэлээс ашдаг. Дандаа сайхан зүйл ярьдаг. Хоорондоо сайхан харьцдаг. Нэг нэгнээс сайхан мэдрэмж авдаг. Тэгээ өөрийгөө ингэ эрэг байлгадаг. Тэгээд товчор хэлвэл саяны даавруудыг тэнцвэрийн зүв болоо өөр өөр хөө биеийн дотор мөнхөө ус шиг ингэж ашиглаж хөвсцсөн хүмүүс байдаг. Гэтэл өнөөдөр бид нар яаж ийм гэхээр дийлэнх маань ер нь юм сүрэг юм дотор байгаад байдаг. Тэгэхээр байгаад биш байлгаад байдаг юм хүчний нөлөөч байх шударгаар хэлэх. Тэр тийм үг байгаа шүү дээ. Таны хин уурлуулан тэр хүн таныг удирдах юм а гэж байна. За би нэг асуулт асууя та нараас. Хүн ямар үед буруу шийдвэр гаргах вэ бид нар чинь? Ерөөсө уурал бухимдсан юм стресс үед ямар ч ухаантай хүн буруу шийдвэр гаргадаг вэ? Тийм учраас юм болж утгахгүй юмар гэдэг хүмүүсийг ингээд нүтээд байдаг. Энэ нэг уур ийм хортой. За одоо тэгдэг түгэмэл ярьчих. Энэ нийгэмд чинь болж өгөх асуудал зөндөө биш. Энийг яаж яа дуу байх юм гэдэг. Үнэ үнэ төр. Тэгэхээр энэ болж өгөх байгаа асуудлаа чи яаж тэмцдэг вэ гэхээр тэр болж өгөх байгаа асуудлыг өөрчлөхийн тулд тэрний эсрэг юм эерэг юм хийх ёстой юм биш л дээ. Тэр философон дэр шүү дээ. Та дайныг эсэргүүцдэг бол ингээд нэг дэмж гэж байгаа. За та ингээд нэг хараад саяны нийгмийн төр зөвсөгтэй холбоотой нэг юм болж өгөхгүй асуудал аваад уурлаа. Стресстлээ. Яг би энэ дотор хоор ялгар. Та тэрийг шеэрлээ. Энэ шийд биш үхгүй. Яг өөртөө айдлах ингээд 5-10 цааш хүмүүсийг ингээд стресстүүлээ. Ямар шийд вэ? Өөр өөрснийг ингээд хортох вэ бид нар. Гэтэл яг энэ чинь зүү тогтлын мэддэм болохоор судлаад үзсэн болохоор
тааг анзаарч байгаа манай хөдөөний айл пейж чинь дандаа гэрлэгийгээтэй эерэг контент мэдээлүүд хуруулдаг. Энд чи яаж нэг яг энэ бидний тулгамдаад байгаа нийгмийн сайн сайхныг бий болгохын төлөө хийж байгаа шийдэл баг нэг төрлөө. Тэгээ би өөрөө ерөөл төвшин хувь хүний хувь энэ эрүүл амьдралын зүй тухлын мэддэг учраас та нар анзаарсан бол би өөрийнхөө ярээнд өнгөрсөн ийсэн контент нэгш хараал юм хэрэгэлдэв. Энэ хараал юм хэрэгэлнэ гэдэг хүн энийг ч их харахгүй шүү. Яг л сайн биеийн дотор хор найруулж байгаа ялгаруулж байгаа ингээд явж байгаа өөрийгөө хорлож байгаа цаашлаа нийгмийн бостойгоо хорлож байгаа үйл явц болчиход байгаа. Нэгнийгээ ингээд муулаад доошны нэгдэг чинь энийг ч их тавлж байгаа юм шиг тийм байхгүй шүү. Яг л сайн үйл явц яваад байгаа. Тийм учраас би бас тийм зарчим бийдэг. Өөрийгөө дүүлэх юм бол нэр зааж би хэнийг ч доошно гэдэг. Яг л энэ чинь сайн нэгуран тийм шүү. Өөрт ч хурд өрөөлт ч хурд эргээгээд бидний ч үзэж байгаа бидний хойч юу бас хүүхд зөнтэй байх шүү. Тэгэхээр энэ сэтгэл санааны эрүүл мэндийг өөрийгөө сэтгэл санааны хувьд эрүүл амьдруулах хүнд яах ёстой вэ гэхээр өөрийгөө эрэг байлга. Энэ нүд чихээ ялангуяа сүрэг юмас хамгаал. Хүүхдүүдийнхээ нүд чихийг хамгаал. Тэгээ сайн сайхан юм үз. Тэр хоёр дахь нь сайхан арга нэг бол бидний чинь нөгөө биологийн хувьд амьтан байхгүй та. Бидний энэ идис чинь яг үндэ бусад амьтантай адилхан байгалийн энергитийг нөхцөлдсөн сэрэгдэм байл та. Тийм учраас сайхан агаарт гар. Тэгэхээр ийм хүн амьтантай гараад нэг зугаалж байгаа маягаар биш. Өөрөө гараад мэдрээд энерги мэдрээд тавшраад тэр тодорхой гаргаад ботлооц хэцлэх хэрэгтэй. Дараагийн нэг сайхан энэ дасгал гэдэг үл энэ дад тухамсрын сүрг байлаа одоо эрэг ботгол тасгал шүү дээ. Хүн болгон танд ч байна. Хүн болгоны юм дуртай зүйл хобби гэж байгаа шүү дээ. Тэрийг үзэж харах. Тэрийг үзэж харахаар яадаг вэ гэхээр та одоо юу үүтэй? Ном унших дуртай байх. Нэг ном уншихад нэг сайхан мэдээлэл авлаа гэх чинь энэ дад тухамсраас чинь яг тийм мянган мэдээлэл татдаг. Тэгээ та тэр дуртай юм харчаад тавилаа. Эргээ авах бүх юм сайхан харагддаг. Тэгэхгүй энэ дад тухамсарт нэг сөрөг мэдээлэл болчихор яадаг вэ гэхээр та одоо баян мөх аврагын нэг сайхан үг явьжсэн да та өгд санаж байгаа. Бостын сайх сайхныг хараад баярлаж бай. Өөр чинь хувь зайны шанах том болт юм а гэж. Яг энэ философи хэлсэн байгаа даа. А тэгэхээр бид нэр энэ дээр ингээд дад ухамсар нь сөрөг өглөө дүүрсэн байл та сайхан явж байгааг нь хараад баярлаж чадахгүй. Яагаад тэгвэл энд байгаа тэр муухай сөрөг өглөө чинь таныг баярлуулахгүй. Төөрөлд тэрг харах юм баярцсан. Тэг өөрийгөө дутуу юм шиг юм хэдэг. Тэгээ ийм мэдрэмжтэй амьдрахаар хамгийн хоронд юу вэ гэхээр өөртөө уур сайн сайхан харч чадах байж. Хүн болго айдлгүй шүү дээ. Таны одоо ингээд энэ онлайн харж байгаа тэр бомтон шийдэх юм амжилттай явж байгаа скялац хүү ямар мундаг хүн бэ гэж тэр бодож байгаа үнд ч гэсэн танд байхгүй тийм сул тал байж л байхгүй. Аа энэ эрэг болоод энийг гоё ингээд өгөт гоё болцсон үед яадаг вэ гэхээр бүр саар юм дотроос үртлэг сайхнаар болж чаддаг. Тэгээ бид нар энэ тэр хайрын даавар гэж хэрэгтэй мөнхийн ус шиг юм даавар дотроо ялгаруулаад байхад яг тийм энерги гараад бидний сайн сайхан амьдралд ирдэг. Эсэргээрээ нөгөө нэг хор ялгаруулаад байхаар Монгол төр бүү тийм нэг толгой олцсон шахуу үгүй байгаа шин. Түүгээр явж байгаа гай үүгэр дутна гэж. Тэр төвлөрөл муухай юм дээр ингээд тараа дотроо хор ялгаруулахаар яг өөрөөс чинь тийм энерги гараад тийм муухай юм амьдралд ирдэг. Энийг яг ингэ шашингуу тайлбарлаад байгаа. Энэ чинь шинжлэх ухааны энгийн энерги талаас нь ингэж тайлбарлалт болсон шүү дээ. Бүгд тогтооц зүйл. За ерөнхийдөө юм байна. Тэгээ яриа маань нэлээд урт болчихлоо. Тэгээ тэр залуучтай хэлэх нь та бүхэн миний ярианаас яагаад юм болсон зүг тогтлоо анзаарсан баг. Тэгээ яаж нэг шийдэх бас аргачлал юм би бас хэлж өглөө та нартай. Амьдрал сайхан шүү дээ. Би ингэ пост үтгэжтэй амьдрал үргэлж сайхнаар гэдэг. Нэг ч гэсэн тийм нэг сайхан постоор нэгэндээ өгжвөл нэгэн хүнд гой бодол төрүүлэхэд тэр хүн дад тухамсраас нь мянган тийм сайхан бодол татагдана. Тийм хүн яадаг вэ гэхээр тэр уулын цараа боломж их хардаг. А бухимдал стресстэй л ингээд буруу шийдвэр гаргана. Тэгээд яг хажууд байгаа боломж бид чинь хатгүй байхгүй. За юм байна. Тэгээд та бүхтээ ирүүлэх аз жаргал хамгийн сайн сайхан хүсье. Тэгээд сайхныг харах нүдтэй амьдралын гой бүхнийг хараад өөрийгөө эерэг болгох дотроо юм. Тэр даавруудын мөнхийн ус шиг хэрэгтэй даавруудыг ялгаруулж амьдраа гэж хүсье. За түр баярлалаа.